Заага хаа хөрх нь байх вэ? Хоторт юм уу? Хоёр ой төвдөө ирэх юм уу? Сарын 70,000 цалинтай өгдөг эргэж ирсдик ажлын гарч байгаа та. Гүнч тийм билдэ. Болдогч юм уу? Алив галаагч. Олон нийтийн газар болохгүй ээ. Хуйлтай. Хуйлаад байл нэх. Аа нэгэнд явха болчих юм чинь. Хуйлаа даваагийн орсны ганц шилэн мултлах уу? За болидоо чи. Ажлаа ботё. Сүүр гэж амдэрнаа. Ард олно авилгаас өмөрч архиталтаас харамзаж ирсэн ерөнхийлөгчөө хөвсөглийнхэн дэмжиж ирсэн. Дэмжигч бол. Ерөнхийлөгчөө дэмжиж.